За. За багш нь өнөөдөр яавэ таниулна. За эхлээд багш нь сая чэч чигээд үзүүлсэн. Анхныхаа үсгийг аягүй сайн тогтоосон байна. За дараагийнх нь болохоор зэрэг багшаагаа заахаар уншаарай. Энэ юу гэж унших вүлээ? А. За ингэхээр А. Энэ ямар А вэ? Зүйтэй. Том А. Энэ жижиг А. За энэ ямар А вэ? Бичмэл жижиг А. Бичмэл том А. За шин курсороо явлаа. А. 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 За одоо багшаагаа дагаад уншаад байгаарай. Бэлгүүнээ хүслээ. Хүслээ уншаарай. Энэ ямар А вэ хүслээ? А. Зүйтэй. Энэ ямар А вэ? Энэ зүйтэй. А. За энэ ямар А вэ? Бичмэл А. За. А. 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 За ингэж явах. Зүйтэй. А. Номер эрдэнэ хөө хараад байгаарай. За. А гэж унших нь. За багш нь дүрсэн дээрээ тайлбарлалаа. За. Энэ юу вэ номер эрдэнэ? Энэ юу вэ? Номер эрдэнэ. Зүйтэй. Нар. За хүслээ хэлээрэй. Хүслээ энэ юу вэ? Хүслээ. Навч гэд хэлээрэй. Навч. Зүйтэй. Модноос унаа штэ. Навч. За. Бэлгүүн хэлээрэй. Энэ юу вэ? Бэлгүүн орж ирсэн үү? Энэ юу вэ бэлгүүнэ? Энэ багш нь курсороо явуулаад бай. Зүйтэй. Заан. Уртаар хэлнэ шүү. Богноор хэлвэл зам болчихно. Заан. За энэ юу вэ бэлгүүнэ? Энэ юу вэ? Зүйтэй. Машин. За номер эрдэнэ энэ юу вэ? Номер эрдэнэ дээр очиж ийн багш нь. Энэ хэн блэ? Зүйтэй. Анар. За энэ хэн блэ? Нэр нь хэн блэ? Зүйтэй. Альма. За хэдүүлээ зөв хэлж үү? Шалгая. Зүйтэй. Зөв хэлсэн байна штэ. Багш нь энд нэг үсэг тэмдэглэхгүй орчихсон байна. Энд ямар үсэг байх вэ? Энд уртаа байх уу? Богноо байх уу? Зүйтэй. Богн машин гэж байна. Энд ямар А байх вэ? Энд дээр уртаа байх уу? Богноо байх уу? Зүйтэй нөмө хүслээ хэлээрээ болж байна. Хүслээ бэлгүүнэ За навчин дээр ямар А байх вэ? Навчин дээр богноо байх уу? Уртаа байх уу? Зүйтэй. Богноо. Тэгээд навч. За. Нар дээр ямар А байх вэ? Уртаа байх уу? Богноо байх уу? Зүйтэй. Богноо. За одоо тэгээ багш нь анар альма гэд авэнууд орсон учраас багш нь анар альма гэсэн нэр авсан байна. За хүний нэрийг томоор бичгүү жижигээр бичих хөлөө? Хүний нэрийг томоор бичгүү жижигээр бичгүү? Зүйтэй. Томоор бичнэ. Тийм учраас багш нь хоёул нэрээ хоёулангийн томоор бичсэн байна шүү. За номер эрдэнэ багш нь ямар зүүрийг хичээлсэн бэлээ? Онцгой таалгасан бэлээ? Номер эрдэнэ хичээлсэн үү? Онцгой хичээлээ. За багштай онцгой хэлээрэй. Зүйтэй. Тэр юу вэ? Тэр юу вэ? Тэр юу вэ? Хүслээ. Нам гүйдтэй, навчин шар дээлтэй. Тэр юу вэ? Юу вэ? Үнэг. Намаа хэлээрэй. Намаа эрдэнэ хэлээрэй. Үнэг. Хүслээ хэлээрэй. Хүслээ. Үнэг. За.
За өнөөдөр багш нь ээ аваа таниулна. За багшийн сум заасан энэ дүрсийг одоо юу гэж нэрлэдэг юм бэлаа? Мэдэх үү? Энэ За багштай энэ сум заасныг л хэлээрэй. Багштай энэ сум заасан хэсгийг л энийг юу гэж нэрлэдэг юм бол? Зүйтэй хонинд байдаг. За багш нь дамжууллаа. Ever гэж нэрлэнэ. Хонинд байдаг. Ever хэлээрэй. Номер нэ хэлээрэй. Ever. Ever. За багш нь энэ улаанаар тэмдэглээд та нарын очсон номон дээр бас ижил улаанаар тэмдэглэнэ. Тэгээ багшийн нь улаанаар тэмдэглэдэг нэ. Энэ дүрснээсээ үгээ бүтээгээд энэ ever гэсэн үг бүтэж ирж байна. За ever-нээсээ ever гээд аваагаа танина. Аваагаа танина. За ever гэж үтгэн. Ever. За аваагаа мөн ижил. Аваагаа мөн ижил. Дармал бичмэл гэсэн хоёр янзаар бичигдэнэ. Мөн том жижиг гэж бичигдэнэ. Дээрээс нь уртаар мөн ижил аашгэ За ever. За энэ аваа хэлэгдэж байгаа учраас энэ дүрсээ ингэж авдаг байх нэ. Тэгээ эндээсээ бид нар үгээ бүтээгээд үгнээсээ үзэх гэж байгаа аваагаа ямар аваа сонсогдож байна вэ гэдгээрээ багш нь ингэж авч үздэг юм аа. Тэгээ та энийг хэрэгээр багш нь оруулсан. Та нарын номон дээр бас яг ийм байгаа. Тэгэхээр энийгээ бас л хийж л ever гэж унших нь. Тэгээд ever гэдэг энэ доор нь багш нь ингэж бүтнээр бичсэн байгаа. Ever гэдэг. За бичмэл нь мөн ялгаа байхгүй. 1 2 дугаар шугам буюу туслах шугамнаас 2 дугаар шугамны хооронд явагдана. За багш нь эндээс явуулж эхний удаа зүгээр курсороо явуулж үзүүллээ. Хараарай бүгдээрээ. За туслах шугамны жаахан доохноос ихээр энэ туслах шугам 1 дугаар шугам хоёрын дундаас авч байна. За тэгээд ийшээгээ иргэн. Нөгөө тийшээгээ. Багш нь явууллаа шүү хараарай. Номер 1 сайн хараарай. Ингээд шууд 2 дугаар шугамныхаа жаахан дээш нь олгоод үзгээ салгаад авчина. За тэгэнгүүтээ хүндлэн зураасаа хоёрт нь 1 дугаар шугамны жаахан доохноос ийш нь татаж өгнө шүү. Ийш нь татахгүй шүү хүмүүстээ. Эндээсээ энэ хоёрын тоог харж байна. Хоёрын тоо байна те номер 1 хүслээ. Билгүнэ зүйтэй. Энэ сум заасны дагуу хоош нь татаж өгнө шүү. За жижиг болохоор хүүхдүүдээ мөн ижил 1 2 дугаар шугамдаа л явна. За 1 2 дугаар шугамдаа явахдаа 1 дугаар шугамны жаахан доохноос яг голд очихгүй шүү хүүхдүүдээ. Тэгээ эргэн татна. За багш нь курсороо явлаа. Эндээс татаад үзгээ тавиад за энэ тэгээд үзгээ салгаад дараа нь энэ хүндлэн зураасаа ийш нь хийж өгнө шүү. За дараагийнх нь энийг юу гэж дуудана гэсэн номер нэ? Зүйтэй уртаар дуудана. Хүслэн дуудаарай. За билгүүнээ дуудаарай. За бичмэл нь яаж бичих вэ гэхээр хүүхдүүдээ мөн ижил. Эхний бичигдсэн шиг бичигдэнэ. Эхлэл нь. За сайн харж аваарай. Энэ бас агш нь ахаа тайлбарлалаа. 1 дугаар шугамны жаахан доохноос үзгээ тавиад эргэн татна. Эргэн татаад энэ. Тэгээд үзэг салгахгүй шүү. 2 дугаар шугамны жаахан дээх нь гаргаад эргэж татна. Үзэг ерөөсөө салгахгүй. Эргээд энэ. За тэгээд 2 дугаар шугамны жаахан дээх нь очоод төгсгөчнө. За хүндлэн зураасыг хамгийн сүүлд хийдэг байх нэ. За хэдүүлээ багш нь ахаад багш нь аваа юу юун дээр ордсон бэ? Ямар дүрс үүсгдэг юм бэ гэд багш нь ахин тайлбарлаа явлаа. Номер 1-ээс төр бичгээ хүлээгээрээ багш нь хүлээх
минут цаг өгнө. За энийг хэн гэж бодож байна хүүхдүүд ээ? Энэ ямар хүн бэ? Оо зүйтэй. Имээ. Имээ гэж ингэж орж ирэх юм. За имээгээ багш нь энэ аваа орж байгаа үгнүүдээ ингээд тодогдсон байгаа. Энэ ямар байна? Богино байна уу? Урт байна уу? Эхнийх нь оо зүйтэй. Богино тийм том богино За тэгэхээр богиноор дуутах нь За энд ямар байна? Багш нь тодогдсон. Уртаар дуудаарай. Урт За тэгээд гэж хэлэх юм. За багш нь ахин хэллээ. Зүйтэй. Гэж явах нь. Гэж юм. За багш нь энэ дээр ахиж бичиж үзүүллээ. Хараарай хүүхдүүдээ. За багшаа дагаа уншиж байгаарай. За энэ имээ гэж хэлэхэд бидний хүндэлж явдаг имээ гэж хэлэхэд аваа ингэж ордог байх нэ. За энэ юу? Энийг юу гэдэг вэ? Энийг юу гэх вэ? Юу вэ? Үнэ гин. Үнэ. Билгүнэ хэлээрэ номер эрдэнэ. Үнэ. Номер хэлээрэ номер эрдэнэ. Үнэ. Зүйтэй. Үнэ. За үнэ гэхэд урт орно. Үнэ гэдэг энэ урт ордог байх нь энэ дүрсийг хараад эгээ санах ёстой. Энэ имийг хараад аваагаа таних ёстой. За энэ юу вэ? Энэ юу вэ? Энэ юу вэ? Энийг юу гэж нэрлэх вэ? Номер эрдэнэ. Зүйтэй. Цэцэг гэж нэрлэн номер эрдэнэ. Цэцэг. За багш нь энд давтсан байна. Мөн аваа ордог учраас энэ дүрсийг хараад цэцэг дээрэс нь хоёр богино орж урт орж зүйтэй. Билгүн урт орж богино орж зүйтэй. Хүслэн ямар орсон байна хүслэн? Урт орж богино орж зүйтэй. Богино орсон биш үү? За энэ монголчууд бидний хөдөө аж ахуйн эрхэлдэг монголчууд бидний 5 хуршуу малын маань нэг төрөл байгаа. За энийг юу гэж нэрлэдэг вэ? Зүйтэй. Тимээ гин. За орсон биш та хараа хүүхдүүдээ. Эхэнд нь дунд нь богино орсон байна. Урт эгээр төгссөн байна. За эндээс харахад хүүхдүүдээ энэ аваа маань аваа мөн ижил. Аваа мөн ижил. Багш нь 2 дахь авийн дээрээ хэлийгээд өчигдөр хэлээгүй. Энэ аваа маань үгийн ихэнд, үгийн дунд, үгийн адагт гэсэн юм 3 үйлдэлээр энэ аваа маань үүсгэж явдаг. За дээрээс нь миний хүүхдүүд энэ дүрсүүдээ хараад хэрвээ энийг гэж мартсан байвал энэ дүрсийг хараад аваагаа санах ёстой. Тийм учраас багш нь бас номон дээрээ та нарт ойр, дөт гэсэн үднээс дандаа ийм дүрсүүд бас оруулж өгсөн байгаа. За багшигээ дагаад уншаарай. Багш нь энэ дээр курсор очлоо. Зүйтэй. За энийг яаж дуудах вүлээ? Зүйтэй. Гэж ингэж дуудана. За багш нь нэг хэллээ. Бүгдээрээ анхааралтай сонсоорой. Багшигээ битээ дуурайгаарай. За номер эрдэнэ багшигээ дагаад уншаарай. Зүйтэй. Хүслээ уншаарай. Билгүнээ уншаарай. За ингэж үчих юм. За одоо хэдүүлээ бичиг дасгалыг ахаад багш нь давталтаар үзүүлье. За одоо багшийнхаа зааж өгсөний дагуу самбар дээрээ за бичих гээд оролдоорой. За багш нь энд курсороор агаарт явуулах уу? Нэг яв бичүүлээдгүй билгүнэ. За харж байгаарай.
багш нь энийг ямар шугам гэсэн бэ? Цэгүүдийг юу юм бэ? Ямар шугам бэлээ? Ямар шугам номын эрдэнэ? Энэ цэгүүд ямар шугам бэлээ? За, туслах шугам штэ. За, энэ цэг маань туслах шугам. За, энэ маань 1-р шугам, 2-р шугам. Энэ туслах шугам, доод туслах шугам гэсэн үг. За, багшийг анхаараарай. Бүгдээрээ эхлээд багшийнхаа бичлэгийг хараарай. Багш нь энэ хараа 1-р шугам гэж энийг хэлээд тахгүй энэ. 1-р шугамны энэ хараад жаахан дээгнээс гэдэг маань энэ. За, багшийнх нь юу жоохон гүүгээд ээж магадгүй шүү. За, энэ хараа энд дашуу авахгүй юу? Ингээд хараарай. Нэг туслах шугам хүргэлээ. Туслах шугам хүргээд багш нь гараа салгахгүйгээд иргэн татчихээн. Энэ хараа. За, тэгээ 2-р шугам хүргэнгүүтээ энэ ингэж төгсөж өгдөг байхгүй юу? Дараа нөгөө хөндлөн зураасаа энэ 1-р шугамныхаа жаахан доохноос гэж байгаа энэ. Жаахан доохноос гэдэг маань энэ. Тэгээд ингээл дашуу татчихна. Тэгээ үзгээ авчихна энэ А. За, бэлгүүнээ өстэй хоёр хараарай. Багш нь жижиг А бичиж үзүүлэх гэж байна. Хоёрын жижиг А болж байна. Гэхдээ миний хоёр хүүхдийн босоо бичигдээд байна. За, одоо хараарай. Багш нь ахаад бичлээ. Ахаад бичлэлт явууллаа багш нь. Энэ хараа 1-р шугамны доохноос авлаа. Энэ хараа энийг хэлж байна. Тэгээ иргэн татна гэдэг маань энийг хэлж байгаа хүүхдүүд. Энэ хараа. За, хараарай. Номын эрднийх миний өгөх жоохон босоо байна. Энэ хараа ийм дашуу байх хэвээр. Энэ. За, дээшээ 1-р шугам хүрлээ. Иргэн татлаа. Давхарлан таттай яг дээрээсээ татна шүү. За, энэ. За, жижиг А маань энэ. За, одоо бэлгүүнээ өслөө хоёр хараарай хоёр хүүхдээ. Багш нь уртаа бичих гэж байна. Номын эрдэнэ ч гэсэн бас давхар хараад аваарай. За, багш нь уртаа бичлээ. Уртаа бичихтэй энэ хараа энэ. Бас л мөн ижил 1-р шугамны доохноос авна. 1-р шугамны доохноос багш нь авлаа. Энэ хараа. За, эхнийхээ бичлэлтийн А хийлээ хараарай хүүхдүүдээ. Энэ. За, иргэн татлаа. 1-р шугам хүрээд эргэж татчихээн энэ. За, тэгэнгүүтээ гар өрөөсөө салгахгүй. Гар салгахгүйгээр шууд дээшээ энэ хараа бэлгүүнээ энийг хийж байгаа хүслээ. Хүслэн бэлгүүнээ эргээд энэ хараа эхний А бичлэлт шиг энэ. 1-р шугамны доохноос гэж энийг хийж байгаа багш нь. Багш нь эргэн татлаа. Эргэн татлаа. Эргээд давхарлаа. Энэ хараа хүүхдүүдээ. Тэгээд яг эхнийхээ А бичиж байгаа шиг ингээд төгсгчин. Ингээд болоо. За, жижиг Ааг багш нь ахиж бичиж үзүүлээ хараарай хүүхдүүдээ. Багш нь жижиг Ааг ахиж бичиж үзүүлээ хараарай хүүхдүүдээ. Бэлгүүнээ хүслээ хараарай. За, багш нь эндээс тавилаа. Үзгээд айд няраа эргэж татлаа энэ. За, энэ багш нь үзүүлж шүү. Гэтэ багшаасаа гоё ичэн шүү хүүхдүүдээ. За, энэ тэр 1-р шугам хүрээд эргэн татаад. За, тэгээ яаж юм? Няра эхний Агийн бичлэлчиг энэ 1-р шугамны доохно гэдэг чинь энэ шүү хүүхдүүдээ. Тэгээ эргэн татчихна энэ хараа. За, тэр. Тэгээд давхарлан татаад багшаасаа гоё ичэн шүү. За, энэ тэр. Энэ А гэд багшигээ сонсголоороо ингэж ичгэнэ. За, уртаа гэхээр А гэж хэлэхээр миний хүүхдүүд нь багшийнхаа сүүлийн бичсэн энэ бичлэлтийг энэ А бичиж үзүүлэх нь уртаа. За, богноо бичээрэй хүүхдүүдээ. А гэвэл миний хүүхдүүд энэ Ааг бичиж багштаа үзүүлэх нэ. За, томоор бичээрэй. Том А гэвэл миний хүүхдүүд энийг бичиж үзүүлнэ. Энэ том А гэдэг маань энэ юм байна. За, жижиг А маань энэ, урт А маань энэ. За, Эгийн бичлэлтийг багш нь үзүүллээ. Эгийн бичлэлт мөн ижил. Эгийн бичлэлт болохоор аавал ерөөсөө хүүхдүүдээ хараа 2-р шугамны дээхнээс эхэлж байсан бол үсэг энэ хараа туслах шугамны доохноос эндээс эхэлнэ. Номын эрдэнэ их сайн. Гэхдээ номын эрдэнэ минийхүү жоохон босоо ичээд байна. Заа юу. Тэгээ нөгөө энэ дашуу зураас гэдэг шүү дээ багш энэ хараа. За, ээж гараа багш эндээс болох нь. За, энд орж иж байна хараа. Энэ дашуу зураас гэдэг маань энэ. За, энэ хэлэхгүй байх юм. Энэ дашуу зураас гэдэг чинь энэ аахгүй юу. Тэгээ энэ хараа Агийн энэ хөндлөн зураас чи ерөөсөө энүүтэйгээ ингэ зэрэгцэж өгөх ёстой аахгүй юу. Тэгэхээр энэ дашуу зураасаа ийшээ дали бичиж болохгүй, ийшээгээ дали бичиж болохгүй, тэгээд тэгшин бичиж болохгүй гэж багш нь энийг хэлээд байгаа аахгүй юу.
Тэгэхээр энэ нөгөө та нар дээр яг энэ дэвтэр очино. Тэгэхээр миний хүүхдүүд энэ дашуу зураас маань стандартын дагуу зураас юм аа гэдгийг аягүй сайн ойлгож аваарай. За одоо багш нь бэлгүүнээ хүслээ номер эрдэнэ багш нь авиг ахаад нэг таниулчих. Авигийн бичлэлтийг. За багш нь энэ дээр бичих гээд орогдоод үзье. За багш нь хараа дашуу зураас гэдэг маань энэ байгаа. Энэ дашуу зураас ахгүй. За багшийн нөгөө юун дээр бичигдсэн байсан те. Миний хараа энэ ингээд. За багшийн гар жоохон нөгөө халтраад жоохон дайли бичигдээд шүү хүүхдүүд те. Уучлаарай. За дээрэс нь А үсэг маань 1-р шугамны доохноос эхэлдэг байсан бол үсэг маань тусдах шугамны жаахан доохноос. За тэрийг багш нь үзүүллээ. Үсэг маань ерөөсөө тусдах шугамны доохноос гэдэг маань эндээс эхэлх юм байгаа юм. За эргэн татлаа. За энэ хараа нөгөө дашуу шугамаар барина. Энэ болохоор нөгөө стандарт гэдэг маань ерөөсөө энээс илүү гаргаж болох. Багш нь нэтрээ явчлаа шүү. Илүү гаргаж болохгүй. За энэ 2-р шугам хүргээд энийг юу гэж багш нь 1-р шугам. За энийг болохоор 2-р шугам гэж. За энэ цэгүүдийг болохоор зэрэг багш нь туслах шугам гэж. Туслах шугам. Шугам. За энэ бидний үтсэн А аваа орж шүү хүүхдүүдээ багш нь дугуйлчлаа. Энэ хараа туслах гэдэг дээр бас А аваа орж байна. За энэ доотынхыг энэ цэг байгаа хүүхдүүдээ энэ цэгүүдийг мөн туслах шугам гэж хэлнэ. За тэгэхээр энэ 1-р шугам, 2-р шугам. За туслах шугамны жаахан доохноос аваа маань ингэж эхэлдэг байх нь. За хөндлөн зураас нь бас л мөн ижил зарим тохиолдолд бол яг 1-р шугам дээр давхарлаа явцсан байдаг. Миний хүүхдүүдийн болохоор зэрэг багшийн номон дээр болохоор жаахан доохноос бичигдсэн байгаа. Энэ. За одоо тэгээ хөндлөн зураасаа хий. За багш нь харагдсан жаахан доохноос эхэлжээ. За хөндлөн зураас энэ. За жижиг эгийн бичлэлтийг багш нь үзүүллээ. Жижиг эгээ бичлээ багш нь. За жижиг эмээ 1-р шугамны жаахан доохноос эхэлнэ шүү. За энэ хараа хүслэнгийнх болж байсан. Хүслэн шууд ингээд хаяад байсан. Тэгэхээр буруу болчихно хүслээ. Энэ буруу. За одоо бичлээ багш нь хараарай. 1-р шугамны доохноос энэ дээр. За бичлээ няраа. За 2-р шугам хүрээд ингэж дээшээ төгсгөж өгнө шүү. За дараа нь яах вэ? Хөндлөн зураасаа хийнэ. За энэ. За дээрэс нь 2 бичихтэй мөн л 1-р шугамны доохноос анхны бичлэлтийн шиг бичнэ. Няраа хүүхдүүдээ анхны бичсэн шиг бичигдэнэ. За багшаасаа гоё ичи шүү. Жохон за ингээ эргэн татна. Үзэг битгээс салгаараад чи энэ ахгүй юу хүүхдүүдээ. За эргэн татаад няраа энэ. За тэгээ 2-р шугамны жаахан дэхэн гэдэг маань энэ. Тэгээ төгсгч. Хамгийн сүүлд нь уртлын ээгээсээ энэ уртлынхаа ээгээс хөндлөн зураасаа хийн. Энэ хараа хүүхдүүдээ. Энэ. За дараагийнх нь хийлээ. Энэ. За миний хүүхдүүдийн номон дээр болохоор том жижиг хамт бичигдсэн байгаа. Хамт бичигдсэн байгаа. За энийг яаж бичих юм бэ гэхээр мөн л ижил. За том ээгээ бичлээ. Тусдах шугамныхаа доохноос бичлээ том ээгээ. За хараарай. За тусдах шугам хүргээд эргэн татаад няраа эхний төгсөлт. За дараагийн төгсөлт нь энэ. За хамгийн сүүлд нь хөндлөн зураасаа эхнийхээ ээгээс эхэлж хийх нэ шүү. Тэгшхэн хийн шүү. Багшгаа ийм муухай дали хийхгүй шүү хүүхдүүдээ. За энэ. За ойлгосны хүүхдүүдээ ахиж бичүүлэх юм байна уу? Ахиж үсгээ бичүүлэх үү? За бэлгүүнэ ойлгосноо бэлгүүнэ? За. Ойлгосон.
За дуурайгаад бичиж байгаарай. Аха. За. За багш нь бичлэлээ үзүүлсэн. За бэлгүүнээ багштаа нэг бичээд нэг үзүүлээд. Бэлгүүнээ хүссэн хоёрыг багш нэг хараадах юм. За урт аагаа бичээрэй бэлгүүнээ. Урт аагаа бичээрэй. Урт аагийнхаа жижиг аагаа жижигээр бичих бэлгүүнээ. Уртаар аа гэд. За одоо урт аа бичээрэй. Тийм жижигээр уртаар бичээрэй. Жижигээр уртаар бичээрэй. За үзэг салахгүй шүү. Яваарай. Ой зүйтэй. За гээгүй. Чи буруу эргүүлчлээ штэ бэлгүүнээ. Тийм буруу эргүүлсэн шүү. Чи ихэд ингэ бичээ сурч миний хүү тэр чигтээ бичээ сурчдаг байхгүй юу? Яг наа бичсэн шиг эхнийхээ бичлэлтийг бичнэ штэ. За ахаад явлаа. Эхнийхээ аа шиг бичээрэй. За явуулаа даа. Эдгээр шумны доох нь хүргээрэй. За тэгээ одоо эргэн татаарай. Эргээд дээшээ. Ой зүйтэй. Тэгж бичигдэнэ. За бэлгүүнээ олон дахин бичээрэй. За ахад бичээрэй багш нь харъя. Ой зүйтэй тэгж бичин шүү. За бич. Олон дахин сайн гэртээ давтан шүү. За юу бэлгүүнээ? Тий олон дахин давтан шүү. Ой зүйтэй яг тэгж бичигдэнэ. За тэгээд маш гоё бичин шүү. За юу бэлгүүнээ? За хүслэн багштай бичиж үзүүлээрэй. Багш нь хүслэгийн бичлэлтийг харж хаад цаашаа хичээлээ үргэлжлүүлээд явлаа. За хүслэн багштай бичиж үзүүлээрэй. За бэлгүүнээ номын эрдэнэ уншиж байгаарай. Гэд. Ой зүйтэй хүслэнгийнх болж байна. Хүслэн ахаад нэг бичтэй багш нь харъя. Хүслэн ахаад бичээрэй. За багшигээ дагаад уншаарай. Одоо багш нь жоохон уншилтын давтлага хийчихье. Бэлгүүнээ хүслээ дагаад уншаарай. За том А. Жижиг А. За одоо уншаарай. Уншилтаараа бүтэн уншаарай. Ой зүйтэй уншаад байгаарай. За тэгээ бүх үндсэн 7 их шиг маань мөн л ялгаа байхгүй бичмэл, дармал гэсэн ийм хоёр анзаар бичигдээд яваад байна шүү хүүхдүүдээ. За энэ мэдээж А-гийн жижиг бичмэл үсэг, энэ А-гийн том бичмэл үсэг. За энэ болохоор А-гийн урт бичмэл үсэг. За энэ маань Э-гийн бичмэл үсгнүүд. За энэ том Э-гийн бичмэл үсэг, энэ жижиг Э-гийн бичмэл үсэг. За энэ нь багш нь бичмэлээр уртаар бичсэн байгаа. Гэв. За энэ доор багш нь ингээд ногооноор тодтогоод өгсөн байгаа. Энд байна. Багшигээ дагаад уншаарай. Ой зүйтэй. Богноор явлаа. За утаар яваарай. Ой зүйтэй. За гэсэн. За багш нь дараа нь ахаад хүүхдүүдэд нүдлэн тогтоохын тулд ахаад бас ийм дүрс бичлэг оруулж ирсэн байгаа. За энийг болохоор бид нар өгүүлэр болгож унших ёстой. За эхний удаа үндсэн авайн ихшгүүдээ үүсэхдээ бид нар дээр дандаа аваа үүсгэж явна. Жишээлбэл одоо
гэсэн аваа үүсэж чинь те. Гэсэн юм аваа үүсгэдэг байх нэ. За нэгэн айлд эгчийнхэн одоо багшийн дээдэлд нэг эмэгтэй хүүхэд байвал тэрийг юу гэж хэлдэг болоо? Тэрийг юу гэж хэлэх вэ? За игч гэж нэрлэн штэ хүүхдүүдээ. Игч. За энэ хэний зураг юм шиг байна хүүхдүүдээ. Энэ ямар зураг байна нэмэр эрдэнэ? Инээгийн зураг байна штэ. За игч юм чинь юутай байж таарах вэ? Энэ хин бэ? Юутай байх вэ? Игч хүн зүйтэй. Дүүтэй байна штэ. Манай бэлгүүний охин дүүтэй. За энэ дээр болохоор зэрэг энэ игч юу нэгсэн байна хүүхдүүдээ? Багштайгаа яриараа, харилцаарай. Энэ юу нэгсэн бэ? Энэ юу нэгсэн бэ? Хэлээрэ, чанга хэлээрэ. Энэ юу нэгч бэ? Цэцэг нэхэж байна штэ. За имээдээ яаж ийн? Энэ охин цэцэг нэхэд имээдээ үзүүлж байна штэ. За имээ би ийм цэцэг нэхэж байна гэж үзүүлж байна. Гэтэл имээ ямар үйлдэл хийж ийн хүүхдүүдээ? Имээ юу хийж байна? Дээлээ яаж байна хүүхдүүдээ? Дээлээ ихэж байна штэ хүүхдүүдээ. За ихэж байна гэхэд ордог байх нь, дээл ихэд ордог байх нь, за ихч гэхэд ордог байх нь, нэхэх гэхэд ордог байх нь, цэцэг гэхэд ордог байх нь. Тэгэхээр ийм төрснүүдийн маань учир багш нь их олон дахин давталт өгж байгаа шүү. За ингэж их давталт өгнө. За дээрэс нь мөн энчээ дармал том дармал жижиг гэж юм хоёр янз бичиж өгсөн байгаа. Энийг хараад гэдэг уншин шүү. За энэ дээр мөн ижил том дармал том дармал гэж бичиж өгсөн байгаа. За уншилтаа хийхээр За энэ дээр миний хүүхдүүд багш нь ингээд цэг орхицсан байгаа. Хэрэгээр энийг багш нь оруулсан. Та нарын гар дээр очичхоор мөн ижил яг л ийм схемээр явна. За энэ дээр багш нь номтойгоо танилцаарай. Номныхаа ард болохоор багш нь энийг тайлбарыг хийгээд өгсөн байгаа. За энд болохоор зэрэг 3 дөрвөлжин зурсан мөртлөө нэг дөрвөлжингээ хараар бодцсон байгаач. Ажиглаж харж байна номын эрдэнэ. Зүйтэй. Хүслээ бэлгүүнээ хараарай. Энэ зураас маань дандаа ихшгээ илэрхийлж байгаа юм. Тэгэхээр энд их шиг байна шүү дээ. За энэ хүндлэн хар зураасны цаана их шиг байна. Энэ хар зураасны цаана ямар их шиг байх нь вэ? Энэний байх нь шүү дээ. Энэний ард хэн байх нь вэ? Их сайн. Энэний ард хэн байх нь вэ? Мөн байх нь шүү дээ. Зүйтэй. За тэгээд ГЧ гэсэн гийгүүлэгч үзээгүй учраас энд яах вэ? Энэ хүнийг хараад энэ хүүхдийн ихч нь байх нь гэж энэ зурган өгүүлгийг унших ёстой. За тэгээ ихч гэсэн үг байх нь шүү дээ. Эхний эндээ. За дараа нь ихч юу хийсэн энд? Энд юу хийсэн бэлээ? Хүслээ хариулаарай. Их сайн цэцэг хийсэн шүү дээ. Тэгвэл энд цэцэг гэсэн үг гарч ирэх нь шүү дээ. За дээрэс нь энэ охин цэцгийг яаж ийн хүүхдүүдээ? Энэ хоёр зүү барьцсан яаж ийн? За нэхэж байна гэсэн үг байхгүй юу хүүхдүүдээ? Тийм. За тэгэхээр юу гэж ийн? Ихч цэцэг нэхэв. Ийм өгүүлбэр гарч ирж шүү. За тэгээд энэ бас давхар харж хянаарай. За ахаад энэ багш нь эгийн бичмэлүүдийг ингээд бичээд одоо та нар бол дэвтэр нь яваад очсон байсан бол та нар 5 мөр бичих даалгавраа яаж хийх вэ гэхээр жишээлбэл энэ хараа хүүхдүүдээ 3 бичээд дунд нь цэг тавиад 2 бичих нь. Ахаад цэг тавиад 2 цэг тавиад 2 нэг осондоо одоо богноор уншиж шүү. За багш нь урт дээр ирлээ. Гэж ингэж бичдэг. За энэ дээр том бичиж үзүүлсэн байна. 2 удаа бичсэн байна. Тийм үү? За цэг тавиад ахаад 2 том бичсэн байна. За бэлгүүнээ номын эрд нь хараарай. Энэ
том жижиг ээ бичилтийн бичилт нь шүү хүүхдүүдээ. Энэ хараа ингээл нэг шугамд бичээд яваад байх нь байна. За дараа нь багш нь ахаад нүдлэн тогтоох гээд ахаад бас аавыг том а жижиг а гэж оруулж ирсэн байгаа. Дараа нь дуудлагаар нь багш нь оруулж ирсэн. А За бэлгүүнээ багштаа дуудаж үзүүлээрэй. За ихнийхгээд энийг дуудаарай бэлгүүнээ. Энийг багштаа дуудаж үзүүлээрэй. Энийг. За энийг утаа. Оо зүйтэй. За хүслэн дөгөөрэй. Хүслэн микрофон аваарай багш та. За хүслэн энийг хэлээрэй. Оо зүйтэй. Оо ингэж дуудах нь шүү. За хүслэн багштайгаа эгээр тавтаарай. Эгийнхаа давталтыг ахиж хийж өгөөрэй. За За хүслэн багштай хариулаарай. Хүслээ энэ ямар вэ? Энэ буланд байгаа ямар вэ? Хүслээ энэ. За юугаар бичсэн байна багш нь? Дарамлаар биччихөө, бичмэлээр биччихөө. Энэ багш нь юугаар бичсэн байна? Энд ямар бичмэлээр бичмэлээр бичиж үзүүлсэн байна шүү дээ багш нь араа. Бичмэл бичиж үзүүлсэн байна шүү дээ энэ чи. За энэ ямар вэ? Дармал бичмэл дармал За та хоёр уншиж байгаарай. Бэлгүүнээ хүслэн 2 гэж жоохон унших дасгал хийж байгаарай. За дээрэс нь номын эрдэнэтэйгээ багш нь ажиллаа. Номын эрдэнэ энэ ямар вэ? Багш нь курсор ороод зааж байна. Энэ ямар вэ? Энэ ямар вэ? За ямар энэ? Дармал юу? Бичмэл юу? Оо зүйтэй бичмэл урт юу? Богино юу? Оо зүйтэй урт штэ. За дуудахтаа яаж дууддаг гэлээ багштай үзүүлээрэй. Дуудахтаа яаж дуудах вэ? Оо зүйтэй уртаар унжруулал дуудахыг л гэхийг л уртаар дуудаж байна л гэж хэлээд байхгүй юу? За багшигээ давтаад хэлээрэй номын эрдэнэ. Оо зүйтэй Оо зүйтэй За багш нь ахаад давталт өгөх гээд хүслээ минийхөө хүслээ одоо дүрсэн дээрээ ажиллаарай. За одоо багш нь дүрс авсан шүү хүслэнгээс эхлээд. За энэ хэн блэ хүслээ? Энэ хэн бэ? Оо зүйтэй имээ. За дараагийнх нь энэ үйлдэлийг хэлээрэй хүслээ. Энэ юу вэ? Энэ юу вэ? За өөрөө хариулаарай. Цэцэг өөрөө хариулна шүү хүслээ. Багш нь эндээс харж байна хүүхдүүдээ. За бэлгүүнээ энийг хэлээрэй. Бэлгүүнээ энэ юу вэ? Бэлгүү энэ юу вэ? Энэ үү? Энэ үү? Үнэ. Үнэ гэж хариулна. Энэ хараа хүүхдүүдээ дэлэнтэй штэ. Оо яг үнэ. Дэлэнтэй байхаараа үнэ. Дэлэнгүүд үхэр гин штэ. За.
Тий. Энэ дэлгэнгээрээ ялгадсан шүү дээ хүүхдүүдээ. За, номын эрдэнэ багштай энэний нэрийг хэлж өгөөрэй. Энэ юу вэ номын эрдэнэ? Оо зүйтэй. Тимээ. Аха, тимээ. За, багш нь давтан хэллээ. Эмээ. Үнэ. Цэцэг. Тимээ. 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 Оо зүйтэй. Эмээ. Үнэ. Цэцэг. Цэцэг. Аха. Тимээ. Тимээ. Оо зүйтэй. За. Ядарч ийн үү хүүхдүүдээ? Ядарч ийн үү? За, одоохон багш нь хичээлээ дуусгалаа. Хэдхэн минут бүлээгээрэй багшигээ. За, багш нь энийг үзүүлчихэд дахиад багш нь дүрсээ оруулж ирсэн байгаа. За, тэн дээр болохоор зэрэг хэдүүлээ зөв хэлж үү, худлаа хэлж үү гэж бид нар уулна ингэж харах ёстой. За, имээ гэж зөв хэлсэн байна уу хүүхдүүдээ? Номын эрдэнэ зөв хэлсэн биш үү? Оо зүйтэй. За, үнэ гэж зөв хэлж үү? Эхлээд жаахан алдсан тийм ээ? Сүүлд нь үнэ байх нь штэ. За, энийг цэцэг гэх нь. За, энийг тимээ гэх нь. Манай хүүхдүүд сайн тогтоож авсан биш үү? За, багшийнхаа энэ үдсэн дүрсүүдээр энэ дүрснүүдийнхаа нэрийг тогтоогоод яваад энэ зургуудынхаа нэрийг тогтоогоод яваад байвал багш нь яагаад ингэж их зураг оруулсан юм бэ гэхээр хүүхдүүдийгээ бас үгийнх нь баялаг нэмэгдэж яваасай. Өмнөх юмнуудаа сэргэн санаасай гэсэндээ багш нь энэ дүрсүүдийг их оруулж өгсөн юм байгаа шүү. За дээрэс нь миний хүүхдүүд энийг харж хаад үнэ гэж сэргэн санах нь байна. Имээ гэдэг үгийг сэргэн санах нь байна. Тимээ гэдэг үгийг сэргэн санах нь байна. Цэцэг гэж энэ цэцэг гэдэг үг маань сэргэн сандаг байх нэ. За тэгээ өнөөдрийн үдсэн аваа маань эднэрээсээ үүсээд за гэж үзэх ёстой шүү. За 5 минут завсарлах уу? Багш нь хичээлээ өргөжлүүлээд явуулах уу? За. Номын эрдэнэ явуулчих уу номын эрдэнэ? За. За дээрэс нь багш нь эндээс энийг оруулж ирсэн байгаа. За та бүгд маань багштайгаа өчигдөр нүүр туулж уулзаад одоо үндсэндээ 2 аваа буюу 2 их шиг үндсэн их шигээсээ 2 их шиг үзэж яваа. За дээдлийнх нь мөрөнд нь багш нь хамгийн ихэнд ямар хаа битсэн бэ? Оо зүйтэй том аа. За энэ ногооноор ямар аа битсэн бэ? Оо жижиг аа. За энэ улаанаар юу битсэн бэ? Улаанаар уртаа битсэн биш үү? Гэд уртаар битсэн байна. За цэнхрээр ямар оо зүйтэй. Цэнхрээр юу битсэн байна хүүхдүүд ээ? Цэнхрээр юу битсэн байна? Оо зүйтэй. Том битсэн биш үү? За ягаанаар юу битсэн байна? Оо зүйтэй. Жижиг За энэнгээр юу битсэн байна? Лавлаа өрөнгөөр юу битсэн байна? Урт битсэн байна. За багш нь энд ингээд нэг асуултын тэмдгүүд тавиад ингээд орхицсан байгаа. Гэтэл энийг та юу гэж тайлж ийн багштайгаа харилцан ярилцаараа багш нь сонсъё. За эхнийх нь хэдүүлээ хамт ярилцъя. Эхний энэ асуултын тэмдэг ямар учиртай юм бэлээ? Энэ дүү? Оо зүйтэй ямар орхицсан байна багш нь? Номын эрдэнэ хэлээрэй. Энэ багш нь том ааг та хэдийг орлуулаарай гэж орхисон биш үү? Гэтэл та хэд юу мэдэж энд том аа битсэн бэ? Алийг хараад ялгаж харсан та хэд? Багш нь яасан бэ? Харалтаа битсэн биш шүү. Одоо жишээлбэл энэ харахаар яасан бэ? Энд дан юу бичигдэх ёстой байсан бэ? Аваа бичигдэх ёстой байсан биш үү? Яра бүгдээрээ. Гэтэл энд багш нь ямар үсгээ хайцсан байна? Ишгэ.
Энд юу хайсан байна багш нь? Оо, том аага орхисон биш үү? За, энд ямар дүрс орхисон бол багш нь? Энд юу орхисон бол багш нь? Оо, жижиг орхисон биш үү багш нь энд? За, дээрэс нь алгаслаа бэлгүүнээс асуулаа шүү багш нь. Энд ямар их шиг байх ёстой юм болоо бэлгүүнэ? Энд ямар их шиг байх ёстой вэ бэлгүүнэ? Уртай байсан биз дээ. Хүслэн багштай хариулаарай. Энд юу байх байсан юм болоо? Оо, ямар мундаг юм. Уртаа байсан биз дээ. За, энд оо, ямар сайн бэ. Ста мундаг үг. Жижиг гэсэн бай. Энд багш нь юу орхисон болоо? Оо, том орхисон биш дээ багш нь. За, энд юу орхисон бол? За, энд юу орхисон бол? Энд дүү. Номын эрдэнэ туслаарай. Энд юу орхисон бол? Номын эрдэнэ. Оо, зүйтэй. Богн орхисон байсан биш дээ. Аха. За, одоо багш нь энэ чинь нэг удаа бүх үтсэн ишгүүдээ уртаар богноор нэг сайн давтаж үзүүлээ хэдүүлээ. Тэгээ багштайгаа давталт хийгээд гэрийнхаа даалгаврыг аваад багш нь өнөөдрийнхээ хичээлийг өндөрлөнө. За, дээрэс нь багштай энэ харалдаа хэлээрээ. Энд оо, зүйтэй жижиг за өшөө. Өөр юу бэ? Энэ бүлгэд ам. За, цэнхрүүдээ уншаарай. Цэнхэр дээр юу байна хөөтөд те? Цэнхэр дээр оо, оо, зүйтэй. Том эгүүд багшин дараалан бичсэн биш үү? За, энийг юу гэж унших вэ? Оо, зүйтэй. Богн За, багшин давталтаа хийлээ. За, энэ дээр багш нь давтлаа. Гэж бич уншана. За, энэ ч болохоор За, хооронд нь их сайн ялгаж уншаарай. За, тэрнээс гадна миний хүүхдүүд энийг самбар дээрээ ингэж орлуулж агаад тэгээд хоош нь хөндлөн ташуу уншиж тасглаа хийгээрэй заа юу. За, жишээлбэл багшийн үлгэрлэхээр энэ хараа за, жижиг за, За, ингээд энэ нэг осондоо энэ шиг ингэж нэг шугамдаа эвсэг, дараагийн шугамдаа жижиг эвсгүүд, дараагийн шугамдаа дандаа урт ээгүүд байх байсан биз дээ хүүхдүүдээ. За, энийг ингээд орлуулад өшөө өөрөөр багшийнх нь хийснээр алийг хийж болох вэ? Алийг үлдээж болох вэ? Яаж бичих вэ? Яаж унших вэ гэсэн дасгалуудыг миний хүүхдүүд маш сайн хийгээрэй. Одоо 5 өдөр энэ цагтаа хэдүүлээ иргэн уулзах болно. Тэгэхээр багш нь давталтуудаараа хийсний дараа хин сайн хийсэн байна, хин сайн үсгээ нүдлэн тогтоосон байна. Багшигээ уртаар хэлэхэд нь уртаар бичиж байна уу? Богноор хэлэхэд нь богноор бичиж байна уу? Аваа хэлэхэд аваагээ бичиж байна уу? Аваа хэлэхэд аваагээ бичиж байна уу гэдгийг багш нь нүдлэн тогтоож харах болно. Энэ бүгдийг миний хүүхдүүд бичээд байвал багш нь их сайн сурж байна. Үсгээ их сайн тогтоож байна гэд багш нь цаашаа үзээд явна. За, 5 өдөр болохоор багш нь шууд ишгээ үзнэ. Нэгд өдрөөс хүүхдүүдээ их сайн байвал дараагийн 7 хоногт хэдүүлээ 2-2-оор үзээд үндсэн ишгээ багш нь дуусгана гэсэн бодолтой байгаа. За, тэгээ үндсэн ишгүүдээ тавталт өгөөд тавтаад явсны дараа гүйгүүлэгчүүд орж ирнэ. Тэгэхээр миний хүүхдүүд
хагас өдөр өгөх номтойгоо өөрснөө их сайн танилцаарай. Тэгээд 7 ишгээ үзчихэд 7 гишийнхаа дараа ямар гийгүүлэгч ихэж орох нь вэ гэдгээ номон дээрээсээ хараад тогтоогоод хэрвээ зарим нэгэн үсгээ үздэг, мэддэг байвал тэрийгээ өөрснөө тавтаад, сэргээн санаад тэгээд байж шүү. За юу хүүхдүүдээ. За багш нь гэрийн даалгаварт болохоор хүүхдүүдэд эдрийг өгсөн байгаа. За энэ дээр болохоор зэрэг цэвэр аваагаа миний хүүхдүүд цэвэр сайхан бичээрэй. Мөн яагаад багш нь алдаагүй 5 мөр бичээрэй гэж их олон дахин давтаж өгöd байгаа юм бэ гэхээр ерөөсөө анханасаа л миний хүүхдүүд их шиг их шигээл зөв бичээд сурчвал дараа нь тэрийг засна гэж байдаг юм аа. Их амар байдгийн. Анханасаа одоо аваагаа буруу дугуйлаад юм уу? Аваагаа буруу шугамнаас авч бичээд байвал тэр чигтээ хэвшчдэг нэг муу зуршил бий болчдгийг. Тэгэхээр багш нь их олон дахин давтаад байгаагийн учир энэ шүү. Тэгэхээр миний хүүхдүүд энийг ямаа их олон дахин давтаад байна багш жоохон тийм байна гэж жоохон залхуурж болохгүй. Тэгэхээр миний хүүхдүүд ч гэсэн их сайн хичээх хэрэгтэй. Багш нь ч гэсэн чадлынхаа ярээр хүүхдүүдээ хурдан хугацаанд уншдаг, бичдэг, уншихтаа төгдрөлгүй хурдан уншдаг, уншсан үгийнхаа утгыг тайлдаг. Тийм болохыг багш нэг зорж байгаа. Тэгээд дээрэс нь ахин давтан хэлэхэд хүүхдүүдийгээ монголоор уншдаг, бичдэг болоход нь багшийн хувьд маш их баяртай байгаа. Тэгэхээр миний хүүхдүүд гэртээ дандаа аваагаа тавтдаг, дуудлагаа дандаа зөв дуудаж сурах хэрэгтэй. Тэгвэл цаашаага их шулуун явдаг юм аа. За ингэж багш нь тийм учраас багш нь энийг 5 мөр бичээрэй. Хэрвээ зав нь гараад байвал маргааш бид нар бүгдээрээ амарна. Тэгэхээр ахшөө сайн бичээд зөв бичдэг болоод өөртөө бүр тогтоодог болоод багш нь чэйжэр бичээд байгаагийн учир нь одоо шилбэл номын эрдэнэ аваагаа зөв бичиж байна уу гişгээ. Гişгээ багшийн уртаар дуудаж байвал багшигээ дуутахад номын эрдэнэ тэрийг сонсголоороо ялгаад уртаар бичиж байна уу? Хэрвээ ялахгүй богноор бичиж байна уу гэдгийг л багш нь чэйж бичих хийхдээ давтан хараад байгаа юм шүү. Учир нь энэ юм байгаа юм. Тэгээд аваагаа гişгүүдээ бүгдийг сайхан нүдлэн тогтоогоод чэйжлээд тэгээд уртаар богноор дандаа уншаарай. Тэгээд бичээрэй. За энд багш нь ерөөсө 3 даалгавар өгсөн байгаа. Дээрээс нь урт богино хос гişгүүдээ уртаар богноор хосоор ерөөсө ингээд бичээд дуудаад сураад хөвшөөд байвал цаашаа явахдаа маш их амархан юм шүү хүүхдүүдээ. За тэгээ багш нь энэ хичээлээ болохоор зэрэг та нар дээр юу яасан байгаа? Имэйл хаягаар чинь хичээлээ бас ахин багш нь давтан явуулчихна. Тэгээд энэ дээрээс бас хараад багшигээ яаж уншиж байсан уншичаад бичээд байх хэрэгтэй. Жишээлбэл одоо гэж уншичаад аагаар бичиж байх хэрэгтэй. Гэж уншичаад гээр бичиж байх хэрэгтэй гэдэг. Тэгээд энэ бүгдийг ингэж ийм давталтаар явуулах юм шүү. Тэгэхээр энэ бүгдийг миний хүүхдүүд хүлээж аваад бичлэгээр буюу имэйл хаягаар явуулна. Бас итвээр цацчин. Тийм учраас энэ бүгдийг миний хүүхдүүд хүлээж аваад тэгээд давтан хичээлээ хийгээрэй. За амжилт хүсье, баяртай. Багшаасаа асуух зүйл, лавлах зүйл байна уу? За баяртай. Сайхан амарцгаагаарай. За сайхан амраарай. Хичээлд идэвхтэй оролцсонд баярлалаа.